8 жил. Эрт ердийн цагт Монголын зүүн хязгаар нутгийн Хөхөө Намжил гэх хүү цэргийн албанд морьдож баруун нутаг руу явжээ. Нутгийн хүмүүс түүний дуудлагыг сонсоод магтан сайшаан Хөхөө Намжил гэх нэр өгчээ. Хөхөө Намжил цэргийн алба хааж байхдаа нэгэн сайхан гүнжинд дотносжээ. Ийнхүү гүнж түүнд хоёр далавчтай жанан хар морио өгчээ. Өдөртөө малаа хариулж шөнөдөө гүнжтэй уулзах болжээ. Ийнхүү 3 жил боллоо. Хөхөө Намжилын ойролцоо нэгэн айл байв. Олныг үймүүлдэг, эвдэн хоёрыг боснуулдаг ховч хүүхэн байлаа. Жонон хар морины эгэл бишийг ажиглаж мэдсэн тул Хөхөө Намжилд хор хүргэх гэж санаархдаг болов. Хөхөө Намжил орой гэртээ ирээд мориныхоо өлсөг нам дагаад уяад орхив. Гэтэл өнөөх ховч хүүхэн морь луу ночвол жонон хар морь мэдэлгүй эзнийгээ гэж удаад очтол ховч хүүхэн жигүүрийг нь тас хайжлав. Ийнхүү жонон морь нас барав. Мориноос салсан тул Хөхөө Намжил нэг өдөр жонон хар мориныхоо урд сайхан дэл сүлийг нь хайчлан авч толгойлон утаслаж нимгэн газрын арьснаас нь өвчин авч шир болгон нандигнаж дараа нь банз модыг авдарлан дархлаж өвчиж авсан арьсаараа хөндий цараа ширлэж орой дээр нь ухаант мориныхоо толгойг сийлж мөнхлөв. Түүний дорд хоолойд нь чих мод хоёрыг зохиож түүнээс хялгасан утсаа хоёр хэгнэ болгон зүүж бас нарийн бургаас модны хоёр үзүүрийг хялгасан утсаар холбож нааш цааш хөрөөдөх хөвч хийв. Хөвчөө нарсан модны давирхайгаар тослоход гарах дууны өнгө яруу бөгөөд олон янз болохыг мэдэв. Ийнхүү утастай хуурыг зохиогоод уран эгшиг аяыг нь оруулан өөрийн сайн морины дурсгалд молор хийдэн морин хуурыг үүсгэж сэтгэлээ баясаав. Ийнхүү Монголд анх морин хуур үүсэж гарсан домог. Төгсөв.